За, энэ хоёр бол одоо кинонд тоглож байгаа, Титаник кинонд тоглож байгаа юм шиг явдал гаргаж байна. Тэгээ эхнэр нь бол татаж байна нөхрөө. Эрдэнэ орилоо чи авраараа гэд. Татаад шүү дээ. Бүгд нь аваад үлдэх гээд байна. Бүгд авч үлдэх гээд. Бүгд авч үлдэх гээд. Чи гарыг тавилах гээд байгаа байхгүй юу? Гараа албаар уу? Бүгд авч үлдэх гээд байна. Ямар аймар юм. Бодитой юм. Үхээ байл. Гоё нүдгэ. Аймар гоё юм байна. Гоё нөө гоё. Ингээд ингээд явах ч ёстой сайхан юм байна. Бидэдээс нэлээд өндөр дээр биш хараа. Тийшээ тэр бол аягүй намхан харагдаж байгаа тий тэр тийшээ. Энүүгээр хараа энэ доошоо моошоо ингэж явахад би ч жоохон өндөр дээр харахаар толгой эргээд шүү дээ. Тийм. Монголд очиод нөгөө олон давхар байшин дээр толгой эргээддэг болсон. Нөө Монголын давхар ч аягүй өндөр шүү дээ. Арын хэдэн давхар махар гарч шүү толгой. Толгой эргээд ба. Энд нөгөө нэг дандаа намхан байшин дээр бас хүчтэй юм байл шүү дээ. Аа, тийм байх тий. Одоо энэ та нарын толгой эргэхгүй байна уу? Гайгүй. Минийх эргэж байна. Дэлгүүр. Миний тийш ялна шүү дээ. Ой, тэр тийшээ мишээ гарвал бүр аймар харагдах юм биш үү? Тэр уулан дээр молон дээр гарвал. Тэр өндөр дээр. Ийш нэг уулах болчих юм байна. А? Тийм байна. Туу уул биш. Яа, энд юутай явж байгаа хүмүүс ямар гоё юм бэ тий. Маргааш ингэж явна. Каяктай юу? Энэ маргааш өдөр явахаар аймар юу яах вэ? Энэ үдээд явбал аймар гоё сэрүүхэн. Наргүй. Яг та маргааш усан цэвэрхэн юм чинь толгойгоо орчоод яваад шүү дээ. Мишкагийн зон. Өө, нар гарлаа. Нар мандуу. Би бас яа юм. За, одоо дүлгөө нэг ав ёстой гоё. Мэдгээ, дүлгөө нэг аваарай. Мэдгээ. Тэр дүлгөө нэг ав ёстой гоё болохоор одоо..